Нийгмийн сайн сайхны төлөө бодит үйл хэрэг хэрэгжүүлэх зорилгын хүрээнд Net Capital санхүүгийн групп зүрх мартахгүй төсөлд дахин нэгдэж хамтын ажиллагааны санамж бичигт гар үсэг зурлаа. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд Net Capital санхүүгийн групп нь төрөлхийн зүрхний гажигтай 24 хүүхдийн зүрхний хагалгааны зардлыг дэмжиж, хайраар дүүрэн 24 зүрх нэртэй нийгмийн хариуцлагын санаачлагыг хэрэгжүүлэхээр боллоо. Хүүхдийн зүрхний төрөлхийн гажгийг эрт илрүүлж цаг алдалгүй мэс заслын эмчилгээ хийлгэснээр бүрэн эдгэрэх боломжтой байдаг хэдий ч өндөр өртөг нь олон гэр бүлийн өмнө бодит саад болдог юм а. За тэгвэл Net Capital санхүүгийн групп нь энэхүү ачааллыг багч гэсэн хөнгөвчлөх зорилго тавилаа. Одоо энэ зүрхний гажигтай төрж байгаа хүүхдүүдийг эрт онцлоод эрт ингээд мэс засал хийгээд одоо хагалгаа хийж чадах юм бол аврагдах бүрэн боломжтой гэдэг үндсэн дээр нэг өсөндөө энэ эдгээр 24 хүүхдэд одоо гэрэлт ирээдүй бэлгэлж боломжийг бий болгохын хүрээнд одоо энэ зүрх мартахгүй төслөө сонгож хамтран ажиллаж байна. Энэхүү санаачлага нь 24 хүүхдэд эрүүл амьдрал бэлэглэх, тэдэнд гэрэлт эрүүл ирээдүйг авчирхад чиглэж байна. Зүрх мартахгүй төсөл нь 2020 оноос хойш хэрэгжиж байгаа юм. За энэхүү төслийн хүрээнд Монгол орны алслагдсан бүс нутагт амьдардаг зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүдэд чиглэсэн нийгмийн ач холбогдол бүхий төсөл юм а. Зүрх мартахгүй төсөл яваад 5 жил гарan болж байна, 5 жил хагас болж байна. Энэ хооронд бид нэр Монгол орныг бүтэн 3 удаараа 50 мянга гаруй хүүхэд үзсэн. Тэндээс хагалгааны заалттай 1700 хүүхдэд зүрхний мэс засал хийсэн, амжилттай болсон байгаа. Net Capital санхүүгийн групп нь нийгмийн хариуцлагын хүрээнд боловсрол, эрүүл мэнд, спортын салбаруудад чиглэсэн хамтын ажиллагаа, ивээн тэтгэлгийг тогтмол хэрэгжүүлж ирсэн. За энэ удаад эрүүл мэндэд чиглэсэн үйл ажиллагааныхаа хүрээнд зүрх мартахгүй төсөлтэй хоёр дахь удаага хамтран ажиллаж, хайраар дүүрэн 24 зүрх санаачлагыг бодит ажил болгоход бэлэн болоод байна.